бол замын хөдөлгөөний одоо түрүүний хэлдэг зөрчлүүдээс гадна ер нь захиргааны зөрчил гэж ярьдаг л да. Зөрчлийн тухай хууль гэдэг бол захиргааны зөрчлүүд үү. Тэгин захиргааны зөрчлүүдийн нөгөө торгох, баримтлах, тийм үү, эрх асах гэдэг энэ шийдвэрлүүд дээр өршөөлийн хууль бас үйлчлэхээр заасан байж байгаа. Миний хувьд бол хуулийн томьёол дээрээс нь ахуулаад харахад бол байр суурь тодорхой одоо илэрхийлж байгаа. Тухайлх юм бол энэ хууль бол бүрэн одоо төлбөрөө тийм саяны хэлдэг захиргааны зөрчил гаргаад ингээд торох шийтгэл ногдуулсан хүмүүс бүрэн төлбөрөө төлсөн бол энэ хууль үйлчлэхгүй гэл. Гэтэл одоо тэгж эн чинь бол бидний нөгөө шударга байх, хариуцлага гарцаагүй байх зарчим үүсгэдэх юм байна. Нөгөө талаас энэ өршөөлийн хуулийн зорилго бол өөрөө хүнлэн инэрэнгүй нийгмийнхаа үднэс одоо төр бол өршөө хилтрүүлдэг ийм одоо зорилгоо гаргадаг хууль. Гэтэ энэ хуулийг нөгөө ерөнхий хүрээ арамыг тодорхойсон тодорхой төлөв шударга процедурыг тогтоосон ойлгомжтой ийм ерөнхий үйл байхгүй байна. Тэ энэ бол заримдаа бас гажуудл юм уу төчөлдөө үүсгэдэг байгаа. Тухайн улсын хурлын одоо өөрсдийнхөө явж ирсэн жишг гэдгээ бариад ерөнхийдөө шийдчихэд байгаа байхгүй. Миний хувьд бол тусгай хуультай байх хэрэгтэй гэдэг ийм байр суурь баримтлаж байгаа. Халтаа уралдаан болж байгаа болгоо зөвхөн халтаа уралдааны дотоод явдлын талаар ярих юм аалах. А хувийн миний байр суурь бол бид чинь 92 оноос 92-оос 96 оны парламент өршөөлийн үйл гаргаагүй. 2016-аас 2020 оны парламент гэдэг манай өмнөх парламент хоёр л өршөөлийн үйл гаргаагүй гэдэг. Тэгэхээр 91 оноос хойш 6 дахь удаа өршөөлийн хуулийн асуудлыг хилцэж байгаа. Тэгэхээр тодорхой хэмжээний яг өмнөх 5 өршөөл маань бол тодорхой жишгийг бий болгоцсон тийм ээ. Тухайлх юм бол одоо онцлог хэлэх юм бол авилга албан тушаалын гэмт хэрэгт одоо өршөөл үзүүлэхгүй байх. Тэгээд маш одоо онц хүнд гэмт хэрэгүүд тийм ээ одоо хүчин гэдэг юм уу үнийг санаатай алах гэдэг юм уу иймэрхүү одоо хүн төрөлхтний эсрэг терроризмын одоо холбоотой ч гэдэг юм. Ингээд иймэрхүү юмнууд бол тэгтээ өршөөл тамаарлахгүй гэдэг юм бол тогтоод явж гээ. Нийгмийн хувьд тухаараа ил өндөртөө онц ноцтой гэмт хэрэгүүдийн асуудал бол ингээд хаагдсан. За дээр нь энэ удаа бол онцлог бол өршөөлийн үйл гаргахтаа харгалзах нэг том нөхцөл бол бид нар чинь нэг фактвийн одоо бидний хэлээд байгаа нэг харч ихсалтнаас гарахтаа хүлээс үүргүүд байгаа. Мөнгө угаахтаа холбоотой тэр нь цаад утгаар авилга албан тушаал ийм хэрэгүүдтэй бас холбогдчихдаг. Тэгэхээр энэ асуудлуудаар шийдэл өршөөж болохгүй цаана олон улсын хэмжээнд хүлээс үүргүүд байгаа хэвгүй. Тэгэхээр энэ болгонтой уялдсан юм би. А миний хувьд бол тэр замын торгуулийн тухайд бол төсөл төр орж ирснээр бол орж ирснээс бол өөр саналтай байгаа. Тэрний үе гэхээр торгуулаа тодорхой хугацаанд одоо 50% гин тийм ээ төлсөн тэр этгээдэд бол бид үлдсэн хувьд нь өршөөл үзүүлж болно. Яагаад вэ? Яагаад гэвэл энэ хууль биелүүлэх эрх зүйн соёл одоо энэ хууль дүрмийн хүндэтгдэг энэ зуршлыг энэ үл үүсэх нөлөөтэй. Тэгэхээр маш тодорхой ойлгох юм бол байр суурь маань бол инэрэнгүй ёсны зарчмыг баримтлахдаа шударга ёсны зарчмыг давж гიშгэж одоо ингэж болохгүй юмаа гэдэг ийм байр суурьтай байна. Энэ инэрэнгүй ёс ч өөрө шударга ёсны зарчмын хүрээнд байж ич тэр хүнлэг чанар нь бас цаанаа гарна шүү дээ. Тэр цаад болгон дээр одоо 90 гаруй тэрбум төргөө төлцсөн хүмүүс байгаа байхгүй юу? Тэр торгуулаа. Гэтэл одоо 73 тэрбум төгрөг бол төлөөгүй хүмүүс байж дээ, тийм ээ. Тэгэхээр энэ ядаж одоо өршөөж энэ замын хөдөлгөөнтэй холбоотой асуудал өршөөх төрөө толуул хуулийг тодорхой хэмжээгээр биелүүлэх хэрэгтэй төлөхөж өгөх хэрэгтэй. Мэдээж одоо өндөр торгуультай ОСЭ төргөний торгуультай хүмүүс бол сайд төргөө төлчих хэрэгтэй байхгүй юу? А дээр нь бүр энээс өндөр хэмжээтэй олон сайн торгуультай хүмүүс байна гэж. Энд чи юу гэж ийм үхэр шийдэл машин барьж байгаа хүмүүсийн тухайд ярих юм бол энэ хүн цаашаа одоо машин барих боломжтой үү гэдэг асуудал чинь тавигдсан шүү дээ. Тэгэхээр жишээ нь энэ болгон чинь нэг зохистой хүрээ хязгаар энэ би тэр шударга ёсны гэдэг. Тэгээ энэ өршөөлийн хуулийн дээр нэгтгэхэд хэлэх юм бол 16% нь өршөөлийн хуулинд хуульд хамрагдчихэж гэж байгаа. За бидний мэдээж одоо хууль тогтоогчдын санал нэгтэй юм бол түрүүний хэлдэг авилга албан тушаалын гэмт хэрэг. За түрүүнтэй өршөөлт хамруулж болдгоо тийм ээ. Одоо хүчингийн асуудлууд тэгээд хүн санаатай алсан гэдэг юм уу. Иймэрхүү асуудлууд дээр бол бид бол мэдээж санал нэгдэж ингээ явах бах. Одоо ингээ зарчмын зүрхтэй саналын томьёолууд бэлтгэгдэж байгаа. Тэгээд энэ бол их зүйтэй хүнд асуудал. Халтай гормоор хилжиж байгаа асуудал нь бол хүлээлт их байдаг. 100 жилийн ойгоод түүхт үйл явдал болгоноор бол энийг өршөөж ирсэн. Тэгээ ер нь энэ өршөөлийн хуулийг гаргадаг нөхцөл өрчиж их сонин шүү дээ. Бусад улс орнд бол ингэж парламент нь өргөн хүрээтэй ингэж өршөөх юм бол байхгүй.
Манад одоо яг явж байгаа сүүлийн харин 1 жилийн хугацаанд зөвхөн ажиллаж байгаа олон улсын түвшинд бол олон орнууд бол харин ковидын нөхцөл байдалтай холбоотойгоор шорон төрөгдж байгаа хүмүүсээ суллах ялын нөт хөнгөлж хилэх асуудлууд бол гарч байгаа. А манай чинь нөгөө урд нь бол яг нөгөө парламентийн тогтолцоотой гэдэг юм уу тийм улс орн байгаагүй учраас 92 оноос одоо өмнө бол тийм 90 оноос өмнө бол ямар байсан бэ гэхээр жартын хурлын тэргүүлэгчийн зарлиг эднэр гарддаг ерөнхийлөгч гэж хүн байхгүй. А энэ хоёр асуудал явж байгаа ш тухайн нэг этгээдэд ингээд нөхцөл байдлыг судалж хагаад үүчл үзүүлдэг ерөнхийлөгчийн зарлигаар үүчл үзүүлдэг нэг юм зүйл байна. Нөгөөх нь тодорхой хүмүүсийг одоо нийлүүлж хагаад ингээд одоо арай олон гэдэг юм уу тийм ээ. Тодорхой төрлийн ялын бодлоготойгоо үйлдүүлж хагаад төр өршөө нэг удаа хэлтрүүлдэг гэж. Сая бол бидний ч гэсэн нэг юм арч байгаа нэг удаа өршөө шүү. Өмнө өршөөл тамагдсан хүмүүсээс одоо гемтэрэг эргээд үйлдсэн хүмүүс гэх бол 10% нь байна гэж байгаа шүү дээ. 10% нь буцаад гемтэрэг үйлдэх явдлууд байж байгаа шээтэй. Гэхдээ яг 100 жилийн ой гэдэг маш том хүлээлт бол сүүлийн нэг жил бол байсан. Эний ард 70,000 айл өрхөө амьдрал хөндөгддөг. Цаана дахиад хохирогчдын эрхийн асуу, эрх ашигын асуудал хөндөгддөг. Бүр томоор ярих юм бол нийгэмд одоо шударгаас хариуцлагын системийн асуудал хөндөгддөг. Тэгэхээр энэ болгон дээр дэнсэлч хийдэг үчир зөрчилтэй байна. Тэгээд манай нэг зовлон нь бол нөгөө угаасаа өршөөлийн хууль гаргах журам нь ингээ өмнө тодорхой бол иргэд хүмүүс тооцоолох боломжтой байхгүй. За ингээд яг үйлээр угаасаа ингэсэн шүү дээ. Тэгэхээр одоо 6 дахь удаага энэ чинь 6 жилийн өмнөний өршөөсөн байна. Тэрний өмнө 6 жил тэгээд 3 жил гэдэг юм уу 3 жил гэдэг юм уу ингээ явцсан байх шүү дээ. 5 жил итэр гээд. Тэгэхээр манай энэ өршөөлийн үйл миний харж байгаа энэ хуульчлал журамлах хэрэгтэй гэдэг би саналаа бол тавьж байгаа. Тэгээ энэний гол санаа нь бол өршөөлийн хуулиудын хугацаа их ойр ойрхон байна. 6 жилийн дотор, 3 жилийн дотор, 4 жилийн дотор гэдээ ингээд 5 жил ч юм уу ингээд хийгээд ахаар ерөөсөө энэ эрхцүү төрийн чинь нэг гол юм эрхцүү дэг журам тогтоох асуудалтай. Тэгээ эрхцүү дэг журам эрхцүү соёлыг бий болгоод хууль дагаж мөрдөж, хууль ноёрох хэрэгтэй байхгүй. Тэгээ хууль ноёрохдаг нэг юм нь бол ихтгэл мөшлөрөө тэрийг мөрддөг. А тэр мөрдөхгүй байгаа хүмүүст алавдан хариуцлага хүлээлгэж мөрдүүлдэг. Тэгэхээр тэр хариуцлагын системийг эвдэхгүй байхад бас анхаарах хэрэгтэй. Өнөөдөр бол олон хүн бол олон янзын саналуд бодлого илэрхийлж байгаа. Тэгээ миний байр суурь бол ялангуяа Улаанбаатар хотын түгжрэлийн одоо бодлоготой холбоотой жишээл. Судалгааг би харчихсан. Хэрвээ дөрмөө мөрддөг бол одоо манай энэ замын хөдөлгөөний түгжрэлийг зарим судлаачид доотлол нь 20, ер нь 30 хүртэл хуваар бол замын түгжрэлийг фууруулж болно гэж хэлдэг байхгүй. Тэгэхээр энэ одоо замын хөдөлгөөний дөрмийн зөрчил чи одоо тоогоор нь хэлүүлэн чи айхтар тоо байгаа даа шүү дээ. Одоо чинь манай захиргааны зөрчлүүдэхэд одоо 1 сая хэдэн зуун мянган одоо 4-500 мянган байна уу 600 мянган ч байна зөрчлүүд гарч байгаа байхгүй. Энэ зөрчлүүдийн чинь цаана юу юм гэхээр нөгөө дэг журамгүй дүрмгүй байдлууд л энэ дүрмгүй байдал чинь нөгөө нийт хэрэг шиг хохироод байгаа байхгүй. Тэгэхээр одоо нийт тэр найзын дундаа ингээд бас тэрийг өршөөж байгаа нэрээр нийтийн тэр их ашиг уусан хууль дүрмийг сахиж их тэр юм соёлоо бас өвдөж байгаа байхгүй. Тийм учраас миний хэлж байгаа нь тэр энэ өршөөж байгаа юм дээр яг урамшууллыг оруулж өгье гэдэг юм. Энэ үйл өршөөлийн үйл учраас тэр урамшууллын механизм орчлохгүй. А тэгвэл дандаа нөхцөлт, болцолт ийм одоо юм нь бол шударга байх хэрэгтэй байхгүй. Нөхцөл болцлууд нь аль болохоор инэрэнгүй байх, шударга байх, цогцтой байх. А тэр ялын бодлоготойгоо үйлцсэн. А тэр нийгмийн одоо сэтгэл зүйн хүлээлтийг бас тодорхой юм харгалцсан. Энэ хэлбэрээр л явах хэрэгтэй. Тийм учраас би энэ саналыг гаргасан. Энийг бол одоо гэвь нэг одоо ингээд бид нэр хэлцээ шийднэлтэй би саналаа гаргасан. Энэ тэгээ хаалттай гормоор явж байгаа учраас их хурлын тэр гишүүн, энэ гишүүн бид нэр ингэж хандлаа одоо ингэ гэж чинь. Тэгэхээр их хурл маань одоо танхимаар ингээд хаалттай хуралдаад ингээд шийдэн. Тэгэхээр бидний яригдж байгаа зүйлүүд бол зарим одоо хүмүүсийн эрх ашигыг одоо хөндсөн санаа бодол нийцэхгүй ч гэдэг юм уу тийм юм байж болно. Ялангуяа өөрийгөө одоо ялаас одоо өршөөгч гэсэн хүлээлттэй байгаа хүмүүсийн хувьд бол маш хүнд тусдаг байхгүй сэтгэл зүйн эмзэг асуудлууд байдаг хямрддаг янз бүр болдог. Тэгэхээр энэ болгон тооцоод энэ одоо гормоор явж байгаа. Түүнээс одоо хууль гаргаад ирэхэд мэдээж энийг одоо манай хууль зүйн байнгын ороо хууль зүйн ялангуяа сайд энийг тайлбарлал. Энэ орж иж байгаа төслийг бол засгийн газар боловсруулсан. А миний хувийн одоо байр суурь бол засгийн газрын төслийг одоо үжил өрөмтлийг нэх эвдэхгүйгээр шийтгэх ёстой. Энэ хуулийг гарснаас болж